Шинээр эхэлж байгаа энэхүү 7 хоног нь дэлхийн хүн амны 3-1 буюу одоо 3-1 нь одоо Есүс Христийн зовлон эдэлсэн өдрүүд гэж дурсан сандаг юм онцгой үе эхэлж байгаамаа. Өнөөдөр та бүхэндээ эзний үг болох Библиэд энэ талаар юу гэж дурдсан хийгээд Есүс Христийн хүн төрлөختний төлөө ямар зовлон эдлэж байсныг товчхон ч гэсэн бүгдээ хамтдаа дахин харцгаая. Нэгдүгээрт нь би та бүхэнтэй Лук номын 19-р бүлгийн 28-аас 46 гарган харахыг хүсэж байгаа. Та бүхэн Библийг авчирсан байх учиртай баг тийм ээ. Тэгээд бүгдээ хамтдаа Библиэс Лукийн 19-ийн 28-аас 46 гарган харцгаая. Шинэ гэрээний Лук номын 19-ийн 28-аас 46. За би та бүхэнд уншиж өгье. За 28 дугаар ишлэл. Эдгээрийг айлдсны дараа Есүс Иерусалимийн зүгт тэргүүлэн явбаа. Тэгээд тэр чидүүн хэмээх уулын бэлд байх Битбаг болон Битанд дөхөж ирээд шавнараас хоёрыг илгээж эсрэг талд чинь байгаа тосгонд оч тэнд очиод та нар хүн юр унаж байгаагүй уяатай дудран олноо тайлаад энд авчир. Хэн нэгэн та нар юунд уяаг нь тайлмаа гэвэл эзэнд энэ хэрэгтэй байна гэж хэлээ гэж. Явсан хоёр түүний айлдсанчлан байгааг олов. Тэгээд тэд дудрангийн уяаг тайлж байтал эзэн нь тэднээс та нар юунд дудранг уяанаас нь тайлв гэхэд тэд эзэнд хэрэгтэй байна гэв. Тэд дудранг Есүст авчирч дээр нь дээлүүдэд тогсны дараа Есүсийг мордуулав. Түүнийг тэн явх зуур хүмүүс зам дээр дээлээ дэвсэж байлаа. Есүсийг чидүүн уулын бэлд ирэх үед дагалдан яваа олон түмэн бүгдээрээ өөрсдийн үдсэн хамаг гайхамшгуудын төлөө чанга дугаар баяртайгаар Бурхныг магтацгааж эзний нэрээр эргэж хаан өрөөлтөё амар тайван тэнгэрт алдар нь хамгийн дээр байх болтугай гэж байлаа. Олны дунд байсан зарим фарисеучуд түүнд одоо Есүст хэлсэн гэсэн. Багшаа шавнараа хориож гэсэнд тэр би танарт хэлье. Хэрв тэд дуугаа хураавал чулуунууд хүртэл одоо өөлийн шүрдэг дуурч эхлэх байхаа гэсэн утгатай хэлсэн баг. За би одоо яг энэ хэсгийг тайлбарлаа цааш нь гүйцээж уншия. Тэгээд ер нь бол одоо Израильчууд, фарисеучуд одоо тухайн фарисей, садукай гэж хүмүүс болохоор тухайн үеийн одоо Израилийн одоо уламжлалт шашин байгаа. Тэгээд шашны бүлгүүд. Тэгээд энэ хүмүүс одоо хүмүүсийг яг хүмүүсийн дунд одоо номлогчноор өөрийгөө одоо Бурханаас илгээгдсэн хүн гэж байгаа хүмүүсийн сургаал дээрээс тэд нар юуг олохыг хүсдэг байсан бэ гэхээр хэн нэгэн өөрийгөө Бурхантай адилтгачих юм биш үстэй гэж тийм ээ байнга тэгэж хааж идэг гэсэн юм. Тэгээ хэрвээ хэн нэгэн өөрийгөө Бурхантай адилтгах юм бол тэр хүн бол чулуугаар шидүүлж өгөх учиртай. Тэгээ Есүс тэр өөрийгөө Бурханы хүү гэж байгааг тэд нар мэдчих. Тэгээ сонссон. Тэд нар яаж чадахгүй. Ягдгүй Есүс тэр сургаал номлол зөвхөн айлдаа зогсохгүй тэр маш их олон гайхамшгуудыг үлдчихсэн байна. Олон хүний өвчнийг эдгээжсэн, үхснийг хүртэл амьлуулж байсан. Тэр олон хүмүүст үнэхээр урд хожид хинж зааж байгаагүй тийм амийн замуу, Тэнгэрийн хаанчлалын тухай, мөнхийн амийн тухай тэд заасан баг. Есүс тэр хүмүүс зааж өгсөн баг. Тэгээд Есүс одоо Иерусалим руу ирж байгаа. Иерусалим руу ирэхдээ тэр яагаад гэдгийг тэр хүмүүс тухайн үед ойлгоогүй байгаа. Тэр нэг илжигний дудран унаад орох ёстой маа гэдгийг дагалдагч нартаа хэлсэн. Дагалдагч нар нь яг Есүсийн хэлсний дагуу явсан тэд нар үнэхээр Есүс хэлсэн шиг тэр нэгэн дудран айлын гадаа уяастай байсан. Тэр уяаг нь тайлахад эзэн нь асуусан. Та нар дудрангаар яах гэж байгаа гэсэн. Манай эзэнд хэрэгтэй байна гэсэн нөгөө эзэн нь ч гэсэн зөвшөөрөө тэр дудранг өгч явуулж байгаа. Хин ч гэсэн гадаанаа байгаа машины чинь одоо нэг хүн хурж ирээд хаалгыг нь онгойлгож байгааг та хараад орилно үстэй тийм. Миний машинаар яах гэж байгаа юм. Эсвэл дугуй ч юм уу тийм ээ. Эсвэл мотоцикл ч юм уу ямар нэг өнөөгийн унаа байж болох юм. Гадаа сойцсон морич хүн аваад унах гэж байна гэж бод. Харин та асууна үстэй. Харин тэнд дагалдагч нар манай эзэнд хэрэгтэй байна. Тэр магадгүй тэр хүн энэ Есүсийн шавнар байна гэдгийг харсан баг. Тэгээд тэр Есүс өөртөө байгаа тэр Есүс хүсэж байгаа түүнээс авч хэрэглэхийг хүсэж байгаа тэр дудранг өгөхөөр шийдсэн нь үнэхээр сайн хэрэг байсан баг. Есүс маш их тийм сүртэй одоо сүх тэр хөлөглөөд явж болох байсан. Маш одоо гоё явдалтай тийм одоо манахаар бол тийм жороомор тэг хөдөлгөө жороомор унаал сүртэй наргуу орж болох ус. Гэтэл Есүс илжигний дудран унаатаг орсон мэт.
Хүмүүс тэгсэн ч гэсэн түүний энэ дарууг одоо хүн хүндлэгөөс харахад юм ном одоо энэ байдлыг нь хүмүүс хараад доромжлох нь битгийгэл харин ч өөрсдийнхөө хувцсыг зам дээр нь дэвсэж 70 модны мөчрөөр даллаж тэгээд Давидын хүүд тийм хосанаа эзний нэрээр ирэгч одоо хаан ерөөлтөө яа гэдэг ингээд хашгирч гисэн баг. Тэгээд бурханд л зориулагдах ёстой тэр Магдалыг тэд нөр өргөн хашгирч байсан учраас тэр фарисеу бүлгийн хүмүүс одоо Есүст хэлсэн баг. Та зогсоохгүй бол бид нар энэ хүмүүсийг дийлэхгүй шүү дээ. Та энэ таныг бурхан шиг магтаж байгаа энэ Магдалыг та зогсоохгүй мүү гэсэн утгатай тэр саналыг тавьсан баг. Есүс юу гэж хэлсэн гэхээр хэрвээ тий дуугаа болох юм бол энэ газрын чулуун хан чулуу туурах хүртэл бүгд хашгирч эхэлнэ шүү дээ гэж. Тэгээд нэг номлогч хошигноо тэгж хэлсэн байдаг. Аль нь дээр вэ гэж те. Хүмүүс хашгирж ясан дээр үү эсвэл одоо газрын чулуу хан маань гинт дуу гаргуул дээр үү? Хэрвээ бидний сууж байгаа байшин савнаас дуу гараад эхлэх юм бид нар бүгдээрээ сүнс байна гэлтэй бүгдээрээ сүнсээ үлдээгэл гараа явах бах тийм ээ. Та нар ерөөс инехгүй маа. Болчихос. Тэгээд иймэрхүү явдал болж ирсэн. Яг тэр үед юу болсон бэ гэсэн чинь Есүс Иерусалим хот руу ингэж явсаар ойртон ирсэн байна. За мэдээж Иерусалим гадуураа маш их тийм том цайз хэрэм байгаа. Тэгээ цайз хэрмийг югаар цайз хэрэм тэр одоо үүд хаалгаар орно бас нэг юм жижигхэн бас нэг доммов даваад ингээд явах тийм зам байж. Тэгээд Иерусалимийн сүмийг хараад Иерусалим хотыг хараад Есүс одоо энд уйлсан тухай гарч байгаа. Есүс ойртон ирж хотыг хараад түүний төлөө уйлж хэрв чи ядаж энэ өдөр юу амар тайванд хүргэхийг мэдсэнсэн бол гэвч идүүгээ эн чинь энэ нүднээс чинь далдлагдваа. Дайснууд чинь чиний эсрэг бэхлэл босгон чамааг бүсэлж тал талаас чинь бүчих өдрүүд ирэх үед чамааг болон чиний дотор хүүхдүүдийг чинь газартай тэгшлэг болно. Тэд чиний дотор чулуун дээр нь орхихгүй. Учир нь чам дээрх бурхны харгалзлын цагийг чи мэдээгүй маа гэсэн. Энэний утга нь юу гэхээр манай эртний 70 онд одоо Иерусалим хотын оршин суугчдыг тийм ээ маш их хэрцгийгээр алж таалж бас Иерусалимийн барилга байшин хан туургыг ерөөсөө нэг юм том одоо дүсцэн чулуу нэгэн дээрээ давхарлаж үлдэхгүйгээр тийм болтол ингэж татан нураасан нэгэн тийм Ромын жанжны тухай түүхэнд байдаг байгаа. Тэгээ тэнд үнэхээр бас яг Иерусалимчуудад ирсэн тийм одоо гамшиг байсан байна. Тэгээ үүнд Есүс энэ тухай ярьсан байдаг. Энэ тухай хэлсэн ба. Тэгээд Иерусалима та нарын одоо бүтээгч та нарыг бий болгосон тэр бурхан чинь чам дээр айлчлах тэр үеийг чи ерөөсө тоохгүйгээсээ болж өнөөдөр яг та нарт ийм шийтгэл ирэх болно гэдгийг Есүс энд хэлж ирсэн гэсэн. За тэгээ Есүс явсаар тэр Иерусалим хотод маш олон үдчгээр зочилчгоор газрууд байдаг ч гэсэн Есүс хамгийн түрүүнд тэр сүм рүү ирсэн байдаг. Тэгээд тэр сүмд орж тэнд байсан худалдаачдыг хөөж гаргасан байна. Тэр нь юу гэсэн үг гэхээр тухайн одоо жил болгоны дээгүүр өнгөрөх баяр англиар бол Passover гэж одоо баяр байж байгаа. Тэр Passover баяр буюу дээгүүр өнгөрөх баярын болохоор зэрэг Израильчуудын бүр дээр үеэсээ сахиж ирсэн одоо хуучин гэрээн дээр түүхэн маш тодорхой гардаг. Би та бүхэндээ ирэх бүтээсээ өдөр хуваалцах юм аа. Тэгэхээр түүхэн үлдсэн тэр нэг гайхалтай бурхан одоо Египтийн гараас Израиль буюу өөрийнхөө бий болгосон тэр үндэснийг чөлөөсөн тэр гайхамшигын тухай бичигдсэн байдаг. Одоо хуучин гэрээний 2 дахь ном болох тийм ээ. Египтээс гарсан одоо шинэ орчуулганд орвол гитлэл гэсэн тийм нэртэй номон дээр энэ түүх бичигдэж үлдсэн байдаг. Тэгээд энэ бурхан тэдний төлөө хийж гисэн энэ гайхалтай зүйлээ энэ гайхамшиг болон энэ тэмдэглүүштэй энэ түүхэн зүйлийг та нар сахиж баяр болгон тэмдэглээрэй гэсэн байдаг. Тэд нар энэ дээгүүр өнгөрөх баярыг жил болгон тэмдэглэдэг байгаа. Дээгүүр өнгөрөх баярын үеэр газрын тэр еврей, Израиль хүмүүс бүгд энэ тэндээс ирж цуглаад тэгээд бурхны сүм болох тэнд нэг сүр жавхлантай сүм тэд нар байгуулсан байна. Тэгээд тэр сүмд ирээд тэд нар өөрсдийн гим нүглийг гимшиж бурхнаас бас аврал, өршөөл, бас өшөө илүү ивэл өрөөлийг хүсэж тэд нар мацаг барин залбирч хамтдаа бас тэнд хамаатан саднараа цуглаж, хооллож бурхан тэдний одоо тэгээ өвөг дээдсд юу хийж өгсөн тухай тэд нар хамтдаа хэлэлцэж, баярлаж, магтан дуулдаг байсан тийм үе байхгүй юу. Тэгээд ийм баярын үе иржсэн тэр үе байгаа. Тэгсэн хүн болгон жил бүр ингээд ирдэг учраас зарим хүмүүс ингээд маш холоос ирсэн учраас тийм
эзэнд өргөх өргөлтөө ирэх ёстой. Тэр өргөл нь бол жишээ нь үр тарианы өргөл байж байна, бас шатаал тахлын өргөл байна. Шатаал тахлын өргөл дотор өөсөвгүй хураг нядалдаг байгаа. Бас бух бас ард түмний өмнөөс гим нүглийн шийтгэл нүглийн тахил болгож тийм өргөгддөг тийм баярын үе байгаа. Тийм маш ариун ёслол хийдэг тийм үе байсан. Тэгээ энэ ёслол зориулаад хүн болгон өөрийнхөө нүглийг гимшихийн тулд ийм өөсөөгөө хураг авчрах хэрэгтэй байсан. Харин холоос ирсэн хүмүүсийн хувьд энэ үнэхээр холоос ирж байгаа хүмүүсийн хувьд энэ бол үнэхээр хэцүү байсан байна. Тийм учраас одоо тэр сүмийн ойр орчимд үйлчилдэг хүмүүс юм уу, Иерусалимчууд бас гарын доор одоо үйлчилгээ бий болгосон. Гэхдээ тэр нь болохоор сүм дотор оруулсан байсан. Хүн сүм рүү орж ирэнгүүтээ тэр сүмд одоо өргөл өргөхөд тухайн үеийн одоо еврей зоосоор өргөх хэрэгтэй байсан байгаа. Тийм учраас бид нар одоо Ромын хэрэгэлдэг байсан алив нэг Ромын хааны дүрстэй тийм мөнгөн зоосыг бид нар еврей мөнгө рүү солих хэрэгтэй болдог. Тэгээ тэнд нэг юм exchange буюу одоо манайхаар бол долларын ченжийн газар ингээд тэнд бий болчихсон байсан. Өргөл зориулсан одоо нэг өөсөвгүй хураг ингээл бас тагтаа үр тараа юу ч гэдэг өргөл 9 шидийн тэр өргөл зориулсан материалууд ингээд зарж байгаа хүмүүсийн дотор байсан. Тэгээд энэ сүм дотор залбирж байгаа хүний дуу хоолойноос илүүгээр тэнд илүү их наймаа сонсогдож байсан байна. Есүс сүм рүү дөнгөж орж ирэнгүүтээ тэр юуг харсан бэ гэхээр тэнд зогсоо тийм ээ. За мөнгө хямдгас ойлоо шүү гэхсээр сонссон байгаа. Өөсөвгүй хураг байна шүү. Шилээд аваараа гэж хашгирыг сонссон. Сайхан тагтаанууд байна шүү. Сайхан үр тариа байгаа шүү. Хямдхан өгөн шүү. Минийх ч хямдхан шүү гэдэг тийм дуу хоолой сонсоод Есүс тэнд игдүүцсэн байдаг. Тэгээд тэр худалдаачдыг тэр сүмээс хөөж гаргаад тэдэнд юу гэж хэлсэн бэ гэхээр Бурхны үгэнд ингэж бичигдсэн гинэ. Миний гэр залбирлын гэр байх ёстой гэж бичигдсэн байдаг. Гэтэл та нар түүнийг дээрэмчдийн үр болгожээ гэж хэлсэн байна. Есүс өдөр бүр сүмд сургаалаа заадаг. Харин ахлах тахилч нар, хуулийн багш нар болон олонний ахлагчид түүнийг хөнөөх арга зам хайж байвч ард олон бүгдээрээ түүний үгийг анхааралтай сонсож байсан тул тэд яаж чадахгүй байлаа гэсэн байна. Нэгдүгээрт нь Иерусалимчууд Есүсийг маш их баяр хөөртэй угтаж авсан. Хозаана, эзний нэрээр ирэх хаан өрөөлтөё. Дээд алдарн бурхан байх болтугай гэл. Доор газар түүний амар тайван дүүрэн байх болтугай гэл. Тэд нар өрөөлийг хашгирсан. Түн үнэхээр үйлчлэх Есүсийн тэр алдартаагаар орж ирж байгааг тийм ээ дагж байгаа дагалдагч нар ч гэсэн маш их тийм баяртай хүлээж авсан байна. За одоо ингээл Есүс одоо Иерусалимд хаанчлах байх гэж бодсон байна. Хаадын дэд ном, Матай ном, Закрия ном маш олон номууд дээр харагтун чиний хаан чам руу ирж байна. Илжигний дудран унаж эгэл даруухнаар ирнэ гэж одоо яг Есүс Христ энэ дэлхийд яг одоо яг энд гарч байгаа түүхэн дээр тийм ээ энд гарч байгаа түүхэн дээр Есүс орж ирж байгаа яг энэ дүр төрхийг үүнээс өмнө маш олон жилийн өмнө Бурхан иш үзүүлэгчээр дамжуулан зөвгнөлийг өгсөн байсан байна. Энэ иш үзүүлгийн үгийг тэд нар сонсдог, уншдаг хэрнээ Есүсийг таниагүй байна. Тэгээ Есүс яг тэр Бурхны үгэнд хэлсний дагуу тэр үнэхээр аврагч чинь маш даруухнаар илжигний дудраг унаад ирэх болно гэсэн тэр тэмдгийг аль хэдийн өгчихсэн байсан. Хүмүүс үүнийг хэрэв Бурхны үгэнд анхаарлаа тавьдаг байсан бол хэрэв тэр Бурхны үгийг сахиж тийм ээ одоо ирэх тэр аврагчийг хүлээдэг байсан бол Есүсийг таних байсан юм аа. Харин тэд таниагүй гэдэг Есүс дараагийнхаа үгээр хэлсэн маа. Есүс нулимс унгаан Иерусалимийн төлөө хандаж хэлсэн тийм ээ. Хэрэв чи энэ өдөр тийм ээ та нарын төлөөх энэ харгалзал буюу та нарын төлөө санаа тавилтыг та нар анзаарсансан бол хүлээж авсансан болов гэж. Тэгээ Есүс уйлсан баг. Тэгээ тэр хүлээж авахгүйгээсээ болж манай эртний 70 онд тэр аимшигтай тэр тийм ээ гамшигыг тэр амссан баг. Тэгэхээр зэрэг энд юуны тухай бид нар сурах үгтэр нэгдүгээрт нь Бурхан үнэхээр миний амьдралд тэр өөрийгөө илчлэн ирдэг. Магадгүй хэн нэгэн номлож байгааг та сонсоо таны зүрх сэтгэл хөдөлгөгдөж болно. Энэ дэлхийд бид нар янз янзын номлол илтгэлийг бид нар сонсдог, бид нар нулимсаа тусаадаг. Харин энэ илтгэл номлолуудын дунд яг үнэхээр хорвоо ертөнцийг бүтээсэн Бурхан өнөөдөр байдаг гэдэг номлол бол бусдаас ондоо номлол байхгүй. Энэ бол онцгой номлол, таны мэдгүй. Хүмүүс бидний үнэхээр яг 100% тайлбарлаж чадахгүй тэр зүйл. Тэгээ энэ үнэхээр Бурхан л өөрөө илчдэггүй бол хүн Бурхантай танилцж ойртож ерөөсөж чадахгүй байгаа. Бурханы өөрийгөө илчилсэн тэр хүмүүс бусдад үнэхээр Бурханы тухай ярих тэр хүсэлтэй болдог.
Бурхан яагаад гэвэл өөрийнх нь амьдрал бодтойгоор өөрийгөө илчилсэн учраас бусдад тэгээд бурхан байдаг гэдгийг гэрчилэх тийм хүсэлтэй болдог байна. Ийм хайр тэднээс ундардаг. Бурхан өөрийг нь хайрсан хайрыг бусдад хуваалцмаар болдог. Бурхан өөрийг нь ивээсэн ивэлийг бусдад тийм ээ хуваалцмаар болдог. Бусдыг түгээрээ ивэхийг хүсдэг байна. Өнөөдөр таны амьдрал бурхан таны зүрх сэтгэлийн үүдийг тогшин. Би энд байна охин минь. Би энд байна хүү минь. Чиний амьдралыг би мөнх болгож өгье. Би чиний хураасан, чиний үйлдсэн бүх нүглийг мартаж яг л мөчөөс чи миний хүүхэд болох боломжтой гэж бурхан өөрийнхөө үгээр бидэнд хэлж байгааг би таныг сонсож зүрх сэтгэлдээ оруулж өнгөрсөн өдрүүдэд түүний энэ хайр бидний төлөө сунгасан гарыг ингээд түлхэж байсан бол та гэмшин эзэн рүү эргэж ирээрэй гэж хүсэж байна. Заримдаа би хүүхдүүдэд үнсгэхээр янз бүрийн байдлаар ингээд манай том уу бол ерөөсөө ингээд үнсэлгүй сүултээ би нөгөө ингээд арзаас үгсийн үнсэх хэрэг гардаг. Яг тэгвэл хацар дээр үнсүүлмээр байгаа хэрэг. Тэгээд ингээд ингэж өгдөг толгоо. Жижиг нь бас яг адилхан үйлдэл хийж байгаа хэрэг. За үнсэх ихтер ингээд толгоо тонгосоор энэ дээр л үнсүүлж байгаа. За нэг үнсүүлсэн их юм да. Тэгээд заримдаа тэврийг ихтер ингээд түлхэх үе. Тэгээд Библи хэлсэн. Үнэхээр заримдаа тэврэлтээс зүхтах үе тийм үе гэж байдаг штеп. Гэхдээ бид нар бурхан биднийг тэврий. Бурхан бидний амьдралыг өрөөж өгье гэсэн энэ дуудлагыг бид нар заримдаа түлхэх үе бидэнд байна шүү. Бурхан биднийг өрөөж байгаа, биднийг сурахыг хүсэж байгаа, өөрчлөхийг хүсэж байгаа, бидний хандлагыг өөрчилж энэ амьдралд илүү ихтэй дахин нэг шат ахиулахыг хүсэж байгаа. Бид нартай хамт агуу зүйлсүүдийг хийхийг хүсэж байгаа түүний хүслийг бид нар сонсохгүй бол түүний бидний төлөө гэсэн тэр сунгасан гарыг бид нар түлхэж байгаатай адилхан зүйлийг бид нар хийж байгаа юм аа. Бурхан маш даруухан. Тэм учраас тэр хизээч би бурхан маань чи намайг сонс гэдэг баг. Тэр бидэнд маш дарууханаар зөөлхөнөөр тэр өөрийгөө ойлгуулахыг хүсдэг. Энд дэлхийд одоо ээж, их хүн гэж үгээр гахалтай хүмүүс байна. Эмэгтэй хүмүүс. Хүүхдийнхээ төлөөрөөс хайлж дуусдаг тийм ээ. Хүүхдүүд ингээ давраал гიშгчээл ягаад би одоо өглөө сэрхээр нөгөө манай жоохон бит хоёрын дундуур ингээд орж ингэж унтчихснаа сэрэнгүүтээ маний үний хийдэг ажил нь аюу намайг ноолохгүй байгаа ерөөсөө. Намайг ерөөсөө ноолохгүй байгаа шүү. За энийг анзаараарай. Намайг ноолохгүй байгаа. Харин ээжигээ ноолчих. За ээжигээ толгоон дээр сууж ийн ингээд ерөөсөө доошо даашаа харж ийн хөлөөрөө ингэж ийн одоо сэрхгүүл байна гэдэг байгаа байхгүй. Тэгээ сэрцэн ч гэсэн ингээд ноолоо дээр нь хөвтэй алит ээж нь жоохон яал гэхээр үгүй дахиад эйжентийн дөрөсөө нэг нь уурлахгүй байна. Уурлахгүй л байгаа байхгүй ингээл ягаал ийм гал ингээл те. Тэгээ би ингээл за энэ төсвөр нь хизээ алдах бол гэж хараал. Тэгээ сүүлдээ бүр нөгөө хүүхдээ хоолж унтлахаар нүүр гар мараа нухаар босоо явчихж байгаа байхгүй. Тэгээ би ёо түрүүнээс хойш намайг ялсан бол би ингээд загнаад орлуу нь хийцэн байгаа. Бурхны зүрх сэтгэл бол яг л ийм зүрх сэтгэл байдаг. Тэр өөрөө тэр хайрлан байж бүтээсэн хүмүүстэй тэр амьдралыг өгөөд тэгээд тэднийг зүгээр нэг тавиад туучдаггүй. Тэднийхээ араас явдаг тухай Библи зөндөө хэлсэн байна. Маш олон газарт энэ дурдсан байж байгаа. Үүний маш том жишээ нь юу гэвэл тэр өөрийн цорын ганц хүүгээ энэ дэлхийд тийм ээ би бол байдаг гэдгээ тэр илчлэн тэр өөрийнхөө нэрээр Есүсийг илгээсэн явдлага. Есүс буюу одоо Бурханы хүү хүний биеэр энэ дэлхийд ирээд тэр хүн төрлөختөнд Бурхан та нарт хайртай гэдэг тэр номлол мессежийг хүн болгонд өгөхээр энэ дэлхийд ирсэн баг. Хүмүүс түүнийг таниагүй. Тэгээ түүнийг харин өөрийгөө Бурхан байна гэж түүнийг загламаа цовдлсон явдал гарч байгаа. Бурхан таны төлөө гэсэн энэ сэтгэлийг өөрөөсөө битгий зайлуулж битгий зүхтэн одоорой. Амен. 15-6 хүрээл ер нь энэ гэрээс нэг шалгуун шиг явъя гэж боддог гэж байгаа байхгүй. Аав ээж байгаа юм чи би олон юм ярьж чадахгүй. 15-6 нас хүрээд энэ хүүхдэгдэг гинэ. Тэгэд ингээд явахын төвс бол 18-9 20 хүрлээ за тэгэл сургууль соёл гал тэгэл нэг л их сүрхий амтд гараал явдаг. Тэгээ би сайхан нэг хүнтэй ярьжсэн чинь хэвээр нэг ирээд нусаа хацартаа наалаа гэж ярьсан маа. Манай сургуулийн оюутан л та. Тэгээ би ярьжсэн чинь нөгөө
юунасаа болоод юуруугаа ээж рүүгөө ярьсан нэ одоо нэг янз бүр хэцүү асуудал байгаагаасаа болоод тэгээ ээж рүүгөө яриад одоо ингээд тэгээд одоо стандараа би амьдрал ийм байна гэж ёстой мэдсэнгөө ганцаараа амьдрч үзэж байгаа байхгүй. Тэгсэн ээж нь тэгсэн мó чи яа тийм манад нэг тармил цэцэг шиг юм байсан шүү дээ. Тэ яа бид нар чамаа ингээл том болохыг хараад яасан чи иддгийн уудын өмсдийн дээрээс амар зардалтай нэг л юм нэг тармил цэцэг. Харин чи гарангууд одоо ингээд зэрлэг байгаль чи одоо ингээд дасан зогцохоос өөр аргагүй болж. Тэг ер нь бол амьдрал дээр яг гараад ингээд ирэхээр хүн чинь бас аав ээж маань хэрхэн бидний төлөө юу зориулдаг байсан яадаг байсан тэрийг илүү ойлгож байгаа шүү дээ. Тэгээ миний ерөнхийдөө би уйлаагүй шүү нэг л. Цэцэрлэгт бишээ цэрэгт байж байгаа та тий. Цэрэгт байж байгаа миний нэг ойлгосон зүйл ихтэй аав ээжтэй энэ гахалтай хүмүүс бидний төлөө ямар агуу их зүйлүүдийг хийж өгч ирсэн юм бэ. Тэгээ заримдаа бол ингээл тэ нэг жижиг сажиг одоо нэг аавын нэг ширүүхэн хэлсэн үг одоо яа тийм буруу юм хийснийхаа төлөө нэг авсан алган боо тийм ээ энэ минь ингээл ерөөсө амар дургуцаалцтай намайг эднэр үзэн яддаг хавчдаг хүчрхийлдэг гэсэн юм бодоол тийм явсан тэр үе болоод ерөөсөө бидний өсвөр нас шилжилтийн нас байсан гэдэг бид нар санах хэрэгтэй. Харин бид нар насанд хүрэхээр юг ойлгодоггүй бол бид нар өөрсдөө дараа нь эцэг их болж өөр хин нэгний төлөө өөрийгөө хувааж өгөх хэрэгтэй болд юм байна гэдэг бид нар ойлгодог. Бурхан бидний амьдралын өдрүүдийг, он жилүүдийг ийм үе шаттай хийсэнд үнэхээр шалтгаан байдаг гэж би боддог. Энэ дэлхий тэр биднийг илгээхдээ ингэж нялх хүүхэд болж төрөөд юу гэдэг лээ сайхан залуу болж төрөөд муухай хөгшин болж өвхийг одоо амьдрал гинэ гэж нэг яруу нар хэлсэн гэж байна. Тэр энэ шиг яг үнэхээр бурхан биднийг энэ дэлхийд тэ нэг юм бяцхан хүүхэд болгож илгээж одоо манай бэлгээ урнаа хоёрын одоо номин шиг тэм жохоо хөгдөг байхгүй. Тэг манай нөгөө гэрт байгаа бэби чинь хажууд нь дангаас том хөгдөг байхгүй. Энэ жоохон бэби болж төрөөд тэг хожим нь тэм бүхтийсэн өвгөн болж эмгэн болж энэ дэлхийг орхих тэр өдрийг хүртэл бурханы олгосон цаг хугацаанд бурхан нэг зорилгыг өвөрлүүлээд биднийг энэ дэлхийд илгээсэн ба. Энэ зорилго нь яг юу вэ гэдгийг бид нар яаж олж мэдгүй бол бурхан бидний гэсэн сэтгэлийг л бид нар үнэхээр мэдсэн үед байхгүй. Үүний араас явж бурхан үнэхээр намайг яаж хайрладгийг тэр үнэхээр яг надад яаж ханддгийг гэдгийг бид нар мэдэх тусмаа амьдралынхаа өнгөийг бид нар ойлгоно гэсэн. Би тийм хүн болох хэрэгтэй байхгүй. Тэр бурхан биднийг ийм байгаасаа гэж үнэхээр хүсдэг баг. Тийм учраас тэр Есүсийг энэ дэлхийд илгээсэн. Есүс рүү Иохан номны 8 дугаар бүлэг дээр харах юм бол Есүс тэр энэ шашны хүмүүс одоо нэг сүсгтэй хүмүүс гэсэн үг. Тэд нэгэн завхаарж байгаа баригдсан эмэгтэйг авчирсан байдаг. Тэр эмэгтэйг Есүс шийтгээгүй. Харин Есүс тэр түүнийг авчирсан хүмүүс рүү хандаж одоо эхээс төрсөн цагаас хойш ерөөсөө нүгэл үйлдээгүй хүн энэ эмэгтэй рүү чулуу шидэж түүнийг алж болно гэсэн байна. Тэн цугсрах хүмүүс ахмадуудаасаа эхлээд гарч явсаар байгаад тэгээд хамгийн сүүлд нөгөө Есүс тэгээд тэр нөгөө шийтгүүлэгчээс эмэгтэй хоёр үлдсэн байт. Есүс нөгөө эмэгтэйгээс асуусан. Хэн ч чамайг шийтгсэнгүй юу гэж. Хэн ч шийтгээгүй гэсэн. Тэгвэл Есүс босч ирээд би ч гэсэн чамайг шийтгэхгүй. Есүс өөрөө нүгэлтэй учраас тэгээгүй. Харин Есүс юу гэж хэлсэн бэ гэхээр дахиж бүү нүгэл үлдээрэй гэсэн баг. Бурхан өнөөдөр биднийг ингэж хайрладаг гэдгийг бид нар харж байгаа. Тэр биднийг өрш өгөөд дахин боломж өгөөд засрах, өөрчлөгдөх боломжийг өгөхдөө бидний амьдралын өдрүүдийг сунгаж байдгийг та санаарай. Харин өнөөдөр бид нар яг Бурханы үгийг сонссон бол тэр таны төлөө гэсэн сэтгэл байна гэдгийг та сонссон бол энэ тань руу сунгасан гар гэдгийг санах хэрэгтэй. Тэр танд хайртай юм байна гэдэг мессежийг та авсан бол Бурхан минь би үнэхээр таны өмнө буруу явсныг минь уучлаарай. Би одоо үнэхээр зөв амьдрахыг хүсэж байна гэдэг Бурхан руу эргэж ирээсэй гэсэн дуудлага бол тэр Есүс маш даруухнаар элчигний дудраг унаад Иерусалим руу иржсэнтэй адилхан юм а. Өнгөрсөн бүтэнсээ өдөр би та бүхэнтэй ярьжсэн. Бурхан таныг үнэхээр сонсоход юм хэцүү зүйл байхгүй. Нэг алдартай номлогч тэгж хэлсэн шүү дээ. Бурхан ерөөсөө нэг гэн залбирлын цаана байгаа гэж хэлсэн. Та Бурханыг дууддаггүй учраас Бурхан таны амьдралд тусалж байгааг мэдэхгүй. Бурханыг дуудаж түүнд залбирах гэдэг бол ерөөсөө эн чинь нэг хоёрхан өгүүлбэрийн цаана л ерөөсөө Бурхан бидэнд туслахыг хүсэж байдаг гэж тийм утга үнэхээр яг энэ Библиэлд гарч байна.
Тэр танд хайртай учраас үүнийг хийж байна. Хамгийн сүүлд тэр өөрийнхөө цорын ганцгүйгээ бидний төлөө илгээсэн явдлага. Тэр Есүс тэр шүүхээр энэ дэлхийд ирээгүй. Тэр харин тэр үнэхээр ойлгуулахыг хүсэж байсан хүмүүст. Хүмүүс минь те. Та нарын төлөө намайг ирсэн гэдгийг та нар ойлгоод энэ та нарт сүүлийн боломж гэдгийг та нар ойлгоосоо доо гэж тийм ээ. Есүс энхүү тэр үүлэн Иерусалимыг харан залбирсан байт. Өнөөдөр бид нар яагаад Христийн тухай бусдад ярьдаг вэ? Бид бүхэн Христ яагаад аврагч гэж бусдад ярьдаг вэ гэвэл Есүс тэр мөнх амьдрах цорын ганц боломжлох. Христэд итгэсэн хэн ч гэсэн түүний бүх нүгэл уучлагдах тухай Библиэлд амласан байж. Есүс үүний төлөө тэр загалмаа дээр тэр цовдлогдсон тэр өөрийн амийг өгсөн түүний цус загалмаа дээр бидний нүглийг угаахаар урссан юма гэдгийг энд хэлж байна гэсэн. 3 дугаарт нь тэр Иерусалим руу очихдоо орохдоо тэр хааны ордон руу явсангүй маш их тийм одоо олон хүн цуглардаг алдартай талбай руу яваад одоо манайхаар Сүхбаатарын талбай дээр очиод тэгээ тэнд очиод ингээд өндөр газар зогсож байгаа. Би бол бурхны хүү гэж тэр номлохыг яараг байна. Харин тэр хамгийн түрүүнд явсараад эзний сүм рүү орсон юм а гэж. Тэр Иерусалим хот даяараа бүгдээрээ тэр Есүс ирсэн тухай тэр сонссон баг. Тэгээ Есүс хайцсан бай гэсэн. Сүмд байгаа гэж. Есүс сүм рүү зорсон байт. Таны бид нар Есүсээс энэ зүйлийг сурч байна. Та энэ дэлхийн хаанч аялсан бай. Та хамгийн түрүүнд очиод за энэ хотын сайхан музей үзье. Өнөөдөр ч уг нь бүтэнсэн өдрөлтөд гэхдээ музей үзье гэж явхаасаа илүү сүм хаан байна вэ гэж хайдаг тийм хүн байгаасаа гэж хүсэж. Өөр хотод очлоо. Сүм хаан байна. Эзэнтэй ярих гэдэг бол миний хүсэл юм. Бурхан миний амьдралын утга учир гэдэг тийм нэгэн болоосоо гэж те Есүс үнэхээр бидэнд үлгэрийг үзүүлж байгаа. Амен. Есүс бол үнэхээр яг Бурханы өргөө Тэнгэрийн хаанчлалын төлөө зүрх сэтгэлээ зориулсан нэгэн байсан юм. Амен. Тэгээ би одоо 2 хоногийн өмнө Facebook тавьжсэн постуудаа энийг эргэж харах боломж өгдөг шүү дээ. Тэгээс 2 жилийн өмнө нэг дуулал номон дээрс би нэг ишлэл тавьжсэн ба. Тэн дээр өгсөхдөө таны өргөөндөхтэй нэг өдөр гадна байх 1000 өдрөөс ч дээр юм агч. Таны өргөөнд байх нэг өдөр нь те гадна байх 1000 өдрөөс ч дээр юм а. Есүс баг 3 жил тэр үйлчлэл хийж яваад тэр эзний сүмийг үнэхээр санан ирсэн мэт. Тэр Иерусалимд ирэнгүүтээ боломжтой гарвал би сүм рүү орно гэж тэр бодсон баг. Тэгээд тэр сүм рүү орж тэр хамгийн түрүүнд бурхан эцэгтэйгээ тэр ярихыг хүсэж байсан. Харин сүмд ороод ирсэн чинь тэнд хүмүүс залбирж байгаа дуу юм болоо гэсэн ч үгүй. Тэнд харин 8 явагдчихсан. Сөөсөвгүй сайхан хураг бай шүү. Австрал хоньны хураг байгаа ингээл хашгирсан. Есүс худалдаачдыг хөөж гаргаад юу гэж хэлсэн бэл. Тийм ээ? Юу гэлээ? Миний гэр бол залбирлын гэр байх ёстой гэж эцэг маань хэлсэн магч. Сүм бол залбирлын гэр гэж хэлсэн баг. Амен. Сүм гэхдээ ингээ байшин тухай үед боддог гэсэн юм. Харин Есүс Христ энэ дэлхий дээр тэр сүм гэдэг ойлголтыг өөрчилсөн баг. Сүм бол өнөөдөр байшин дотор биш. Энэ тэ Христийн нэрээр, Бурханы нэрээр тэ цугласан тэр хүмүүс цугласан тэр газарт сүм байдаг болсон баг. Энэ 7 хоногт би мацаг барилт зарлаж байгаа. Тэгээ манай инэрлчүүдээ. Тэгээ та бүхнийг би өдрийн зассан байгаа нараагч баярлалаа. Тэгээ өнгөрсөн 7 хоногийн өдрөө тавьсан дож л шүү дээ. Тэгээ 30 31 5 хагас өдөр байгаа. Одоо Есүс загалмаа дээр цовдлогдсон болоод бөлшөлд байсан тэр 2 өдөр байна. 30 31. Тэгээд 5 дахын ерөөсө 4 дахын орой шөнө гал унтахаас чинь ахуулаад бүтэл сайныг үүр цаг хүртэл ингээд бүгдээрээ мацаглаа. За хэдэн цаг байна вэ? 48 уу 60 мэдгүй тийм ээ. Ямар ч байсан уус мус суугаад ингээд тэгээ ямар ч байсан хоолноос татгалзаад би та бүхнийг үнэхээр Бурханы өмнө залбираасаа гэж хүсэж байгаа. Бидний амьдралд хэрвээ нэгдүгээрт үнэхээр Бурхантай харилцаа байхгүй бол бидний амьдралын утга учир алдагдаж эхэлнэ. Баланс алдагдаж эхэлнэ. Олон юмн дээрээ бид нар үнэхээр самгардаж эхэлнэ. Олон зүйл донголзож эхэлнэ. Үнэхээр таны эргэн тойронд болохгүй юм зөндөө л байгаа шүү дээ. Та үнэхээр ялалтыг байгуулахыг хүсэж байна уу? Бурханы мотор таны амьдралд тантай хамт байж
хаа явсан газар чинь Бурхны мотор таныг хамгаалж, өрөөж, ивэж, таныг тэтгэж, залж захираасаа та үнэхээр хүсэж байгаа бол би таныг Бурханд залбираасаа гэж хүсэж байгаа. Бурхантай харилцаагаа үнэхээр сайн болгохоор Бурхан руу эргэж ирцгээе. Амен. Тэгэхээр зэрэг энэ мацуг барилтын үеэр би таныг үнэхээр бас яг өөрийгөө зориулаад яваараад энэ бол албан одоо юм тулгалт биш шүү заяа. Нөгөө үгийг хэлгээ боллоо. Албан тулгалт биш. Та өөрөө үнийг зүрхсэтгэлээсээ ингээд хийгээрэй. Тэр сэтгэлгүй хийх гэдэг бол буруу шүү дээ, тийм ээ? Итгэлгүй хийх гэдэг бол буруу зүйл. Харин итгэлээр үнэхээр сэтгэлдээ сүнслэгээр үүнд хандвал үнэхээр ёроолыг бид нар амсах болно. Бурхан ийм зүрхсэтгэлийг хайж байдаг гэж Иохны 4-р бүлэг дээр бичсэн байж байгаа. Амен. Үнэн болон сүнсээр мөргөгчийг тэр ирж хайж байна гэж хэлсэн ба. Есүс сүмд орж ирээд тэнд үнэхээр наймаа яж байгаа хүмүүсийг харсан. Тэгээд тэднийг тэр худалдаачдыг хөөж гаргаад одоо сүмийг цэвэрлсэн байдаг. Тэгээд тэдэнд хэлж байгаа байхгүй сүмийн нэг номер байх ёстой зүйл энэ эзэн хэлэхдээ миний гэр бол залбирлын гэр байх ёстой гэж хэлсэн байна. Залбирал энэ тэндгүй уурсан тийм л газар бол сүм байдаг юм шүү дээ. Амен. Тэгээд би үнэхээр бас яг энэ ирж байгаа шинэ жилд ирж байгаа шинэ өдрүүдэд би таныг энэ Есүс шиг те залбирлын хүн болоосоо гэж уриалж байна. Нүгэлтэй хүмүүс бид эзэн Бурханыхаа өмнө ирж хийсэн гэм нүглээ гэмшиж Бурханы өршөөл нэгүслийг хүртгээр ирдэг газар бол сүм байгаа. Тийм бид нар эзний сүмд ирэхдээ зөвхөн эзнийг хайсан түүний ивэлийг хүссэн даруй сэтгэлтэйгээр бид нар ирэх хэрэгтэй маа. Дөрөвдүгээрт нь Есүс бидний нүглийн төлөө тэр зовлон эдэлсэн байна. Гэмт хүний нүгэл уучлагдах цорын ганцхан бол Бурхан өөрөө уучлах явдал юм аа. Бурхан өөрөө уучлах явдал юм. За хүмүүс бид нар энэ дэлхий дээр бидний одоо яг одоо энэ Христийн тухай бид нар сонсохоос өмнө бидний одоо Бурханы талаарх ойлголт маань ямар зүйлээс гэхээр би энэ газар дээр Бурханы надад зааж өгөөгүй зүйл байхгүй юу уг нь. Би энэ газар дээр ямар нэгэн зүйл ингээд хийгээл буюу үлдэж гин тэгж гин ингэж гин гэдэг ам дамжуулаад тэгээ би аа гэж хэлээ тэгээ аагийн одоо өстө тэдэн хүнд ингээд бэлэг тарааж өгөх юм бол тэр чинь буян юм гинлээ гэд. Гэхдээ тэр нь яг үнэхээр Бурхан тэгж хийгээрэй гэж заасан уу үгүй. Бид нар өөрсдийн гараараа ямар нэгэн зүйл хийн. Тэгээ тэр нэгэ бид нар үнэхээр Бурханы сүнсийг дуудаж оруулж ирээ тэн дотроо Бурханыг чихээл тэ. Тэгэл Бурхан миний хүслээр байх гэсэн юм шиг. Тэгэж бид нар хандж байсан. Бурханы зааж өгөөгүй тэр арга замаар бид нар Бурханд таалагдах гэж оролддог. Тэгээ Бурханд таалагдах гэдэг нь үгсэн чи бас үгүй. Миний амьдрал сайн байгаасаа гэсэн тийм л зорилгоор бид нар Бурханы гарыг хөдлөх гэж оролдож байсан байна. Харин Библиэс харах юм бол Есүс Христийн үлгэрээр бид нар харах юм бол Бурханд үнэхээр бид нар зүгээр чин сэтгэлээсээ л хандах ёстой гэж байгаа байхгүй. Бурхан үнэхээр яг та юуг таалж гэнэ миний амьдрал? Юуг та таалахгүй байна уу гэж. Миний хийж хийсэн мянган зүйл Бурхан таалагдахгүй бол энэ ямар ашигтай юм бэ? Харин Бурхан таалагддаг нэг зүйлийг хийж түүнийг баярлуулах гэдэг бол ямар чухал вэ гэдгийг Есүс бидэнд харуулж өгч байгаа. Тэр хүний нүгэл уучлагдахын төлөө бид нар өөрсдөө хичээж маш олон гайхамшигтай зүйл хийхээр энэ дэлхийд мэрийгээд Бурханы дуу хоолойг сонсохгүй явах гэдэг бол энэ зүгээр гарлага байхгүй. Энэ зүгээр л гарлага. Харин жинхэнэ ололт тэр амжилт тэр ёроол гэдэг чинь юу гэхээр Бурхан намайг өөрөө үнэхээр таалж гинөө. Тэр намайг уучлахаар шийдсэн үү? Миний бүх нүглийг тэр үнэхээр уучлсан уу? Тэр миний амьдралыг ёроохыг үнэхээр хүсэж гинөө гэдгийг мэдэх гэдэг бол үнэхээр ололт байгаа байхгүй. Амен. Зэрэгт за одоо аавч хом ярихаар бас яа тийм байгаа юм. Энийг одоо ахлах дөрөвчийнхаа юуг нь шинэлийн хулгаад алдчихлаа. Шинэл бакалаврын. Яг үндэ бол өөрөө санаатай л яасан юм шиг байгаа байхгүй. Тэгээ миний эсрэг юм хийжсэн юм шиг. Би мдээгүй тэрийг. Тэгээ тэрнээс болоод ингээ баахан зодууллаа. 2-3 шөнийн юм боллоо. Тэгээ сүүлдээ нөгөөдөг чинь харахаараа л намайг зохиор чинь тэгээд би чинь бас тухай чи сайхан ясан бийтэй байсан болохоор тий гар нь өвжил тарна шүү дээ. Эцэцтэй. Тэгээд харин сүүлдэн дээр 3 дахь шин ингээд намайг нэг өндөр сеф дээр гаргаж суулгацсан баг. Тэгээд одоо нэг харуул хийж чаддгүй тэгээ суужааг. Тэгээд ингээд сеф дээр би чи ингээд үргэлээд яах юм бол тэр өндөрөөс унж өгөх шүү дээ. Тэгээд ингээд сууж исэн. Тэгээд яах вэ нэг амьдаа тулахар чи хүн чинь бас ингээд те унтахгүй байгаа шүү дээ. Тэгээд сууж исэн чи харин нөгөө нөхөр чи гинт уур нь хүрээд байгаа л та. Босч ирэл дахиад намайг болгож ирэл баахан нүдсэн. Би тэр үед яг тэр нэг мөчийг хүртэл
Тэр л ерөөсөө энэ хавийнхаа атмаа юм байна гэж бодож ирсэн. Тэгсэн чинь орон дээрээс нэг Төв аймгийн Намжил гэдэг нэг сайхан хөхөө Намжил гэдэг гэсэн бид. Тэд нар ч одоо нэг жоохон хөвшин цэргүүд яаж байгаач тэгээд татагдаад очицсан. Тэгсэн чинь Намжил гэдэг нэг уртаа сайхан залуу. Одоо манай энэ Бата Гамбаяр шиг юм уу да. Тэгсэн чинь тэгжилж хөөе одоо болоо штэ чигээ тэгсэн чинь нөгөөдөг чинь за гэл нөгөө ахлах төрүүч чинь за гөнгөтэй орондоо ороод хөвтчихвэл яхав. Тэгсэн чинь над руу байгаа. За минь явж унт гэж тэгсэн ба. Тэгээд тэгэхэд би яг жинхэнэ атмаанд оролдоггүй шүү дээ. Тэгээд яасан чинь ягаад ч юм тэр нэг надаас юу олж харсан бүүмэд тэр атмаа надаа айгуу сайн боллоо. Ойлгож байна уу те? Их сайн боллоо. Тэгээд тэрнээс хойш янз бүрийн асуудал боллоо. Тэгээд нэг тэр чинь тэр хавьдаа бас бүр манай тэр цэргийн анги дээр чинь өстой жинхэнэ гар байгаа хгүй нөгөө нөхөр чинь. Ямар ч юм илүү цол мол байхгүй адилхан байлдаг ч гэсэн мөртлөө тэр чигэн мундаг гар байгаа. Тэрний далбаанд орсон их сайхан байлаа. Нэг өдөр би нэг жоох алдаа гаргалаа. Мань хүн олон хүний өмнө намайг цоглоо. Би гомдохгүй юу. Сайн хандсан бол сайн хандсан чигээр хандахгүй ингээ олон хүний өмнө намайг ингээд хараад ингээл амар ингээд ясаж чинь дараа нэг хүмүүс гараа авсны дараа ер нь энэ цэргүүдэд юу хэрэгтэй штэ. Дэг журмч хэрэгтэй штэ. Миний доо чи давраад байгаа юм биш үү? Ахын чамд бол хайртай. Тэг. Ахын эндээс ингээд явна шүү. Тэгээ би юу гэж хэлсэн тэр уучлаарай гэсэн. Энэ дэлхийд тэр жинхэнэ тэр атгадаг нэг нь хэм бэ? Яа, бүтээгч тэр бурхан байж тээ. Есүсийн тухайд. Тэгвэл Есүс даруухнаар нь орж ирсний төлөө хүмүүс түүнийг загалмаа дээр айгүй амархан цовдлж алсан баг. Есүс загалмаа дээр маш их өрөвдөлтөй өгч байгаа шүү дээ нь бол. Тэ? Тэгэл ингээл тэр бол ерөөсө бүтэн маш том кино байдаг шүү дээ. Одоо Passion of the Christ, Христийн зовлонга кино. Зөвхөн Христ одоо баримтлагдаа түүнийг хамлан зовоож алж байгаа тухай. Тэгээ киноны төгсгөлд ерөөсө нэг ийм жоохон хитгэж гүндэн дотор юу гардггүй гэж Есүс үхлээс амилж байгаа хэсэг. Тэгээ цаа ингээ бодоо тэр кино бол ерөөсө тэр Христийн зовлон кино бол эхнээс дуусах хүртэл одоо манай баяраа бид баярыг ээж үлээ. Бид тэр кино гарч ийн гээд сайхан юуны Court House-ын кино театр руу ороод айгуу том юм юу ундаа ингээл попкорн бариад дахиад орсож. Юу тэрийгээ идэх гээ үйлсээр гад харсдаг. Тэг хамгийн гоё хэсэг нь тэр каноны туршид ингээд нөл зовлон гэл ингээд аимшигтай юм тамлал ингээд хараад ингээд уйлаад ингээд одоо болчоос одоо гал гэж бодож явах яг тэр үед тэгээ Есүс нас орчлаа тэгэл бүх юм ингээд харин каноны сүүлийн тэр ерөөсө 1 минут хүрэхгүй хугацаанд Есүс үхлээс амлан тэр босоод явж байгаа яг тэр хэсэг ингээд нөгөө тэр кино үзэж суусан хүмүүсийн зүрхсэтэл юм нар авчирж шít. Цэлэмж ш тийм ээ. Шүнжингөө та бороонд алхаж үзсэн үү? Шүнжингөө. Яа үүрээр ингээд скутнээс салхилаад надад нэг тийм үе байсан. Яг хизээ гэдгийг одоо би ч өөрөө санахгүй байгаа. Их олон жил амьдралаа шүү дээ. Тэгээд яг нэг үүрээр ингээд би нэг хамт явсан хүнтэйгээс амар даарцсан тэгээд норцоо учраас нөгөө хатаж амжаагүй. Ингээд хувцас ингээд бүр ингээд нөгөө нойтон хувцас чинь өглөөний сэрүүнд ингээд хөлдсөн шинжтэй олж ирж байгаа байхгүй. Тэгээд ингээд нэг модны дор ингээд бие бицэн байжсэн чинь үүр цагаал ингээд нар тусж байгаа байхгүй. Тэгээд би 8 цагийн наранд их дуртай. Яг тэр өдрөөс хойш. Тэгээд тэнд ингээд нөгөө нар гараад ингээд бүлээцгийн хүлээс за нэг ойролцоогоор 8 цаг л болж байсан юм шиг. Яг нар ээгээл бүр яг тэр хооронд хэдэн секунд ингээд унтчих шүү дээ бүр тэ наранд нь дулаацаад ямар гоё. Бурхан өнөөдөр энэ дэлхий дээр байгаа үнэхээр яг тэр хар шөнөөр шуургатай юм шиг энэ дэлхий дээр өндөр бидийг амьдарч байгаа тэр үнэхээр сайн мэдж байгаа. Бидний эргэн тойронд үнэхээр бүх юм сайн байна уу гэвэл бас үгүй байгаа. Өнөөдөр над руу нэг хүн ярьсан байгаа өчтөр над руу залгасан учраас би өглөө яриа гэдэг ингэсэн. Тэгээд өөр мужаас ярьж байна. Би одоо DC руу явдсан билүү дээ. Монголоос ирээд удаагүй маа. Миний санснаар бүх юм болсонгүй гэж байгаа байхгүй. Та яг энэ яриа сонсч ирсэн үү? Энэ танд танил байна уу?
Монголоос ирэхдээ бид нарт амар ийм том юм бодож ирдэг. Яг санснаар болдгоо байгаа шүү дээ. Нэг их чиг би айгүй санаж байгаа байхгүй тэгэл хэвээр өглөө л гэсэн. Тэр 7 хоногийн дараа буцаж байгаа байхгүй. Тэр айл би юугаа хийжсэн бүүмэд ямар ч гэсэн нэг л юм уулзаа сууж ирсэн. Тэгээ ярьсан чинь ингээл ста их чинь тэмний дарга иймний дарга байсан. Энд ирээд би ста 6 сар ста сав угаалаа яста хогийн те. Яста өглөө л гэсэн. Тэгээ та одоо буцаж байгаа шүү дээ. Та ингээд одоо буцах явж тайвшир гэдэг гэсэн. Би яаж тайвшир? Би насан туршдаа энийг би мартахгүй гал ингээл гэсэн маа. Тэгээ бидний санснаар болохгүй байгаа тийм өдрүүд байна шүү дээ бидэнд. Яг тийм өдрүүдэд бид нар амьдарч байна. Бурхан бидний яг өнөөдөр яг энэ амьдралыг нэг өдөр тэр дуусгах болно. Бүх хүмүүсийн хувьд шүү дээ. Тэгээ үнэхээр яг тэр өөрийнх нь илгээсэн тэр аврагчид итгэж түүнээс зуурсан, түүнд итгэлээ тавьсан тэр нэг мөнхийн амьдралтай болохыг хүсэж байгаа Бурханы хүсэл байгаа. Энэ бол түүний биднэрт зориулсан хайр байгаа. Энэ хайрыг нь хүлээж авч түүгээр амьдрахыг хүсэж байгаа. Хэд ч гэсэн Бурхан энэ мөнхийн амийг өгөхийг хүсэж байгаа. Тийм учраас тэр өөрийнхөө цорын ганц хүүг бидний төлөө илгээсэн байдаг. Өөрийнхөө хүүг бидний төлөө золиос болгон илгээнэ гэдэг нь түүний хайрын хамгийн том агуу илрэл гэдэг бид нар санах хэрэгтэй. Хэн өөрийнхөө хүүхдийг бусдын өөрийг нь хайрладаг, өөрийнх нь тухай мэддэг ч хүмүүсийн төлөө явуулна гэж. Харин Бурхан тэгсэн баг. Энэ нь бол таны төлөө зориулсан хайр гэдэг би танд хэлхийг хүсэж байна. Гэмтэй хүний нүгэл уучлагдах цорын ганц зам бол Бурхан өөрөө биднийг уучлах явдал гэж ярьсан. Бурхан биднийг уучлан аврал хайраа харуулахын тулд өөрийн хүүг бидний төлөө илгээсэн. Харин түүнийг бид нар би бол Бурханы хүү хүн төрлөختний аврагч Христ мөн гэж хэлснийхэн төлөө гүжир гүтгэн буруутгаж тэр чухай хулгайч дэрэмчин алуурчдыг шүүдэг шүүхийн өмнө аваачин улмаард тэднийг шийдэгдэхтэй адилхан модон загалмаа түүнийг цовдлсон ба. Тэр хиний халааснаас мөнгө хулгайлж хиний юмыг дээрэмдэж хинийг алж талсан юм байна. Тэр хэрвээ худалж байсан гэж бодож байвал өөрийн амьдралаараа дэнчин тавьдаг тийм тэнэг худалч гэж хаана байна? Түүний заа сургаж захиж байсан зүйлс загалмаад өөрийг нь цовдлж байгаа хүмүүсийг хараад аваа юу хийж байгаагаа мэдгүй энэ хүмүүсийг уучлаач гэж Бурхан эцэг рүүгээ залбирч гууж байсан. Хинч түүнийг энэ өөрийгөө Бурханы хүү гисэн гэдгээс илүүгээр буруутгаж чадахгүй байсан. Ромын захирагч Понти Пилат хүртэл энэ хүн шийтгүүлэх ямар ч буруу юм хийгээгүй юм байна гэсэн хийгээд түүнийг нас барахад газар хөдлөн нар харанхуулж хад асган нуурч байсан зэрэгээс нь харахад гэмтэй хүмүүс бид нар жинхэнэ аврагч эзнээ шүүн цовдлж алсан болохыг бид нар энэ ч харж байна. Орчлог бүтээсэн цор ганц Бурхан эзэн биднийг хайрлан ганц хүүгээ инхүү золиос болгосон нь түүний урсгсан цусаар эдэлсэн зовлонгоор бидний нүгэл уучлагдахын тулд байсан. Эзэн Бурханы илгээсэн аврагчид итгэж түүнээс уучлал инэрлийг гуйж гим нүглээ гимшигч хэм бүхнийг хүлээн авахаа Бурхан бидэнд аль хэдийнэ амласан билээ. Тэрхүү амлалтаа биелүүлэхээр тэр өөрийн хүүг илгээсэн байт юм аа. Та өнөөдөр ч гэсэн өөрийн хийсэн гим нүглийг ухаан гимшиж түүнийг авралыг эрен залбираарай. Эзэн таныг хизээд тэр сонсгоо тэр амласан юм аа. Эцэст нь хэлэхэд Есүсийн загалмаа дээр хэлсэн сүүлчийн үг болгож тийм ээ. За гүйцлээ гэж хэлсэн нь Иохны 20:30 дээр гарч байна. Хүн төрлөختний авралын төлөөх түүний ажил төгс дууссаныг гэрчилж байгаа маа. Тэр бас Эли лама сабахтани гэж орчуулах юм бол Бурхан минь юунд та намайг орхив гэж хашгирсан нь Бурхан хэрэг хүнийг орхивол тэр нь үхнэ гэдгийг утгатай болохыг харуулсан байдаг. Бурхан өөрийн хүүгд миний авралын төлөө орхисон байна. Таныг Бурхан орхихгүй, мартахгүй байгаасаа гэж та хүсэж байна. Түүний хүүг санаарай. Түүний биднийг хайрлсан хайрыг санан гимшиж эзнийг дуудаарай. Иврэ 13:5 дээр үгж хэлсэн байдаг хөхтэй. Би чамайг хизээч орхихгүй, би чамайг хизээч мартахгүй гэж хэлсэн.
Энэ эзний энэ амлалт бидэнд байгаа учраас эзэн Есүст итгэж түүнийг хайгаарай, түүнийг дагаарай. Есүс Христ жирийн нэг хүн байгаагүй. Жирийн нэг нь нас бараад алга болдог бол тэр амилсан, үхлээс амилуулагдсан. Амьд оршигч түүний хүч чадал түшиж, авралдан найдан, итгэлээр түүнийг даган амьдрагч болон өрөөгдөн ивээгдэж амьдраасаа гэж би танаас хүсэж байна. Бурхан таныг ивээх болтугай. Бүгдээрээ хамтдаа суудлаасаа босъё.